Сайн байна уу? Намайг Балдарчин Нарантэ гэдэг. Хүмүүс амжилтын талаар маш их яриа өрнүүлдэг. Амьдралын амжилт гэж юу юм? Бизнесийн амжилт гэж юу юм? Гэр бүлийн амжилт гэж юу юм? Тэгэхээр амжилт бол шууд ур чадвартай холбоотой. Шууд хамааралтай явагдчихдаг. Тэгвэл ур чадвар гэж юу юм бэ? Ур чадвар бол аяас дээр нэмдэг нь сахилгаат. Өөрөөр хэлбэл энэ хоёрын нэгдлийг өнөөдөр ур чадвар гэдэг. Тэр хувийн хин нэгнээс бид нар тусламжгүй байх биш. Харин өөрөө өөрийгөө сахилга баттай байх хэрэгтэй юм байна. Тэгвэл хувийн сахилга бат маань үндсэндээ хоёр ойлголтоос тогтчихдаг. Сэтгэл зүй, физиологи. Тэгэхээр та бүхэн нэг архыг би зааж өгье л да. Тэгэхээр та өөрөө байна. За хүнд хизүүгийн хязгаар байна. За энэ донд таны өөрөө өөртөө гомдлох хязгаар. Үүнийг бид нар сахилга бат гэж яриад байна. Тэгэхээр одоо цөмөр нэг жишээ авъя. Та маргааш өглөө 6 цагт босоод гүүх ёстой байна. Гадаа хүүтэн, салхитай, магадгүй асаг градустай ч маад. Та сайхан дулаахан хүнжлээс хохроод босох ёстой. Хэрв та хүнжилдэг хевцээр үлдвэл та өнөөдөр хүнд хизүүгийн хязгаарын наан өөрийгөө тавьчихна гэсэн үг байна. Тэгэхээр ерөөсөө амьдрал дээр амжилттай байгаа, амжилтгүй байгаа хүний ялгаа юу ах вэ гэхээр нэг нь хүнд хизүүгийн хязгаарын наан байвал амжилттай хүн бол хүнд хизүүгийн хязгаарыг давж чадсан хүн амжилтанд хүрдэг байх нь. За бас нэг ойлголт энэ бол бахархал. Бахархлын босго. Бахархлын босго хаана идэх юм бэ? Бахархлын босго бол хүнд хизүүгийн хязгаарын цаана ижидэг гэсэн юм. Магадгүй та ажил хийлээ. Хийсэн ажиллаараа бахархдаг. Нэг жишээ ярья. Та 2 км гүйсэн бай. Тэрийг бахархалтай ярья. Би 2 км гүйсэн. Тэгсэн чинь таны айжууд 10 км гүйтсэн юм байна. Тэгвэл бид нар яах хэвтэй юм бэ гэхээр энэ бахархлын босхийг хүнд хизүүгийн хязгаараас маш хол тавьж явах хэвтэй юм байна. За ингээд цөмөрөө энэ сахилга баттай байх бас нэг аргуудаас та бүхэнд би бас танилцуулъя гэж бодож байна. За энэ дотор нэгдүгürt нь юу орох вэ гэхээр хувийн сахилга батыг хувийн сахилга батал бий болгодог. Өөрөөр хэлбэл танд өөр хувилбар байхгүй, өөр бие төлөлгөө гэж байхгүй. Хоёрдугаарт нь та өнөөдөр яг динзаавар шиг бодож сэтгэж байгаа хэвээр. Тэгэхээр цөмөрөө хин нэгэн хүн чи хизээ нэгэн цагт энэ динзааврыг 7 секунд юмиг ой тогтоолт нь байдаг гэдэг энэ зүйлийг хэлсэн байна. Тэгэхээр өнгөрсөн зүйлийг 7 секунд л мэддэг. Тэгэл мартчихдаг. А тэгвэл бид нар одоо яах вэ гэхээр энийг амьдрал дээр та өнөөдөр ирээдүгэ 7 секундээр л төсөөлнө. Бид нар яадаг вэ? Хідэн сар, хідэн жил, хідэн 10 жилийн цаадхныг бодоод тэрэндээ тушигдаад юм хийж чаддггүй. За тэгвэл өглөөний гүлтийг ахиад аваад үзье. Өглөө та бослоо. 7 секунд л та ой тогтоолт чинь 7 секунд л гэж ойлгоно. За босоод өмдөө өмслөө 7 секунд. Босоод хувцас өмслөө бас 7 секунд. Босоод та гутлаа өмслөө гадуур хувцас өмслөө 7 секунд. Та одоо дараагийн 7 секундээ л та мэдчихэд болно. Шатар буулаа 7 секунд. Гадаа гарлаа чахан хүүтийн ажиглагдана 7 секунд. Ингээд та гүйчихлээ. Өөрөөр хэлбэл та энийг алхам алхмаар хийснээр үндсэндээ өөрийнхөө зорчсон зорилготой хүрдэг. Цөмөрөө Nike компанийг аваад үзье л та. Nike компани өөрөө юу вэ? Just do it буюу энэ яг динзаврын дүрм шиг үйлчлдэг. Та одоо л хий. Яг одоо хий. Тэр бид олон юм бодох, олон юм төсөөлөх, олон юм те ургуулсан бодох ямар шаардлага байхгүй. Зүгээр л үйлчлэл олгоод хийж явах хэрэгтэй юм байна. За 3 дугаарт нь сахилга бат бол зөвхөн танаас өөрөөс ч л хамаарна. Өөр хинээс ч биш. Тэгэхээр таны эхнэр, таны найз нөхөр, таны хамаатан садна тань маш их дэмжлэг тусыг үзүүлж идэг. Тэдний одоо таныг тусалж дэмжиж байгаа энэ байдал нь таныг буцаагаад улбгар суул дорой санаачлаггүй болгодог. Тэгэхээр тэдрийн тусыг одоо бид нар авах биш харин өөрөө маш их санаачлагтай юмд хандчих хэрэгтэй юм байна. За ингээд цөмөр ур чадрын талаар ярьлаа. Ур чадар бол авиас сахилга батаас шууд хамааралтай байдаг юм байна. Ингээд танд амжилт маш шууд утгаараа ирч чаддаг юм байна. Баярлалаа. Анхаарал тавьсан төр баяр.